다 부산 여행 가고 있어요. 근데 왜 부산 가게 됐냐면 오빠랑 언니가 몽골에서 놀러 와가지고 지금 갈 때가 됐는데 오빠 언니가 부산에로 와서 부산에서 비행기 타야 돼요. 그래서 오빠 언니 데려다 줄 겸 같이 이틀 동안 부산에서 놀자. 놀고 오빠 언니 몽골 보내고 우리가 집으로 다시 돌아올 거예요. 보호구역입니다. Энийг хар даа, энэ хоёрыг хар даа. Энэ хоёр бүр хамгийн их байнга ингэж зодолдож хэрэлддэг за юу. Тэгсэн хэрнээ бие биентэйгээ бас хамгийн их нөгөө нэг цугладаг хамт аймар тийм найзууд шиг ер нь ойрхон зайтай хүүхдүүд тийм байдаг юм шиг байгаа. 보람이가 진짜 꼭 이 옷을 바닷가 가면 입어야 된다고 본인이 꼭 챙겨달라고 가져와서 여기까지 가져와서 입네요, 진짜. 이야. Аав нь бүр хараад шоконд ороод гэрт нөгөө нэг хотод амьдардаг хотдоо ч гэсэндээ гадуур ингээд хоолнд орж мороход гарч марахаар ингээд <coughs> заавал энэ хувцсаа өмснө гээд ерөөсөө болдоггүй байхгүй юу. Энэ хувцсандаа бүр аймар дуртай за юу. Одоо нөгөө нэг лусын дагны хувцас гэ бүр байнга энийг өмсдөг гонж байсан юм хар даа. Урамаа 일어서 봐. <laughs> хар даа. 옆으로 봐봐. аймар идэвтэй. 부산에 인어공주가 나타났네. Тэгээ сая аав нь нөгөө хувцсаа дахиад гаргаад ирсэн чинь бүр гайхаад наа хувцсаа хэзээ аваад ирсэн, дахиад аваад ирсэн юм гэсэн чинь. Бураам энийг өмснө гэж зүтгэсээр байгаад би далай явж байгаа юм чинь заавал би лусын дагны хувцас өмснө гэж зүтгэсээр байгаад дахиад өмсөхөр болж байна даа. Зүгээрээ. Манай ах эгч хоёр манай эгч болохоор анх удаага Солонгост ирж байгаа байхгүй юу. Тэгээд манай ах эгч хоёр одоо амралтаар ажлынхаа амралтаар ирчээд одоо 25-нд буцах гээд буцахаас өмнө Бусанаар аялуулаад байж байна даа. Сайн байцгаана уу? 뭐야? 어라운드 비야. 저희는 이따가 애들 다 재워놓고 부부 동반으로 한번 나와볼까? 어때? 좋아. 저쪽 저쪽으로 더 가서 봐야 돼. 전체적으로 조금만 더. Би танд харуулъя за юу яг далайн эрэг дээр ингээд нөгөө гүүрээ хараад далайгаа хараад яг ингээд 2 3 биш 3 давхарт нь ингээд ийм задгай ийм архины газар байдаг байхгүй юу. Тэгээ энэ чинь ингээд суугаад өөрсдөө ингээд тэндээс ингээд хүссэн одоо нөгөө даруулах идэх юмнуудаа цуглуулж авчраад тэгээ ингээд ууж идээ суудаг юм байна. Аймар гоё газар байна. Залуухан хүмүүс нь ер нь ийшээгээ аймар ирдэг юм байна. Би тэгтээ анх удаага Пусанд ирж үзэж байгаа болохоор аймар сонирхолтой гоё байна. Цүнхээ нөгөө нэг хажуу талын өөр өөр нөгөө нэг архины газар пивний газар сууж байгаа цүнхээ үлдээгээд аймар тэнэгтэй. Бүр цүнхээ бүхэл бүтэн цүнхээ сандаланд нь зүүж хаянгуутаа тэр чигтээ зүгээр юу ч болоогүй юм шиг гараад өөр газар орж ирээд сууж шít. Тэгтээ бүр тэрийгээ бараг 20 30 минутын дараа юм идэж идчихсэн гэнэт санаа. Тэгээ сая санчаад нөхрөө явуулаад араа нь бурам хараан гурав ингээд одоо ингээд аймар том болсон болохоор айгүй амар юм байна. Араа нөгөө нэг айгүй том болсон чинь дүү нараа хараад өөрөө дүү нараа унтуулдаг болоод хамт дүү нартайгаа ингээд орой унтдаг болоод тэгээд түрүүн далайн эрэг дээр аймар их тоглуулж байгаад өрөөлөө нь оруулаад бүгдэнг нь усанд нь оруулаад орон руу нь оруулж хэвтүүлээд за ингээ унтаарай гээд хэвтүүлсэн. Тэгээ оронд нь оруулчаад бид хэд сая наашаа гарч ирээд. За, сайхан амарцгаасан уу? Сайхан. Бид нар одоо далайн эрэг дээрээ нөгөө нэг махны газар орж ирээд Монголоос ирсэн хүмүүс чинь махшаад махаа санаад хэцүү байна өө. <laughs> Бид хоёр болохоор аль болох нөгөө далайн эрэг дээр ингээд ирсэн байгаа болохоор далайн нөгөө хоол энэ тэр нөгөө тийм юмаа үгүйлээд байгаа байхгүй, ингээд алдартай хоол ундыг нь идэх гээд тэгсэн чинь агаа энэ хоёр аймар хөөрхөн махаа санаад. Агаа чи гэртээ очиод бүр хурдан мах чанч идэх юмсан гээд бүр яриад явж байна хажууд. Албаар өнөөдөр босоод өдрийн хоолоо албаар махны газар орж ирж мах идүүлж байна. Аймар гоё амттай. Гоё газар байна гэнэ. 잘 잤어요? 네. 어제 신나게 놀았죠? 아, 죽을 것 같아. <laughs> 춤도 못 추면서 뭘 계속 거기 막 뛰고 막 춤추고 난리도 아니야. 힘들어 죽을 것 같아. Өчигдөр бид хоёр клубтаа ороод дахиад гурван шил сожу уусан юм чинь. Аймар уусан байгаа зү. Бид нар бараадахгүй байлээ. Барахгүй бараадахгүй байлээ. Чирэгдсэн байлээ. Чирэгдсэн байлээ. Чирэгдсэн байлээ. Аа ёо чирэгдсэн. Ёо аймар сонслоо чивчээ бай. Сожүндээ аргиндаа чи. Ёо тэгтээ тэгэл хамгийн гол нь аймар гоё зүг зүгээр ингээд аймар гоё хөгжилдөх нь гоё чухал болохоор архийг ер нь соёлтой хэрэглэх юм бол гоё зүйл байдаг байгаа. Гоё зүйл байдаг байгаа. Ёо. 와, 여기 겁나 좋아요. 우리 오늘 방을 바꿨는데 오늘 선글라스. 오늘 방 바꿨는데 오늘 방이 진짜 예뻐. 공주방 같아. 뷰가 진짜 미쳤다. 와. <gasps> 이야. 앉아. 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 Үзэгдэх орчин эдэр нь аймар гоё. 기다려줘. 아, 오늘은 저희 광안리 2박째, 2박째. 2박째고 마지막 날. 아라나 마지막 날은 아니고 중간 중간. 내일이 마지막 날이지. 우리 애들도 너무 좋아해. 보람이도 그렇고. 우리 보람이는 사라져서 보이지도 않아요. 우리 정말 가족들이 다 같이 짓고 싶은데 지금 아란이만 있는 게 보람이랑 하람이는 아이 말을 안 들어가지고 오라고 와도 안 와요. 보람이 하람이는 따로따로 놀아요. 왜냐면 사람들이 약간 오해를 받을까봐 예전에 약간 그런 게 있었잖아. 보람이를 일부러 뺀다고 막 우리가 정말 그 일부러 그런 거 아니고 보람이가 원래 카메라를 싫어해. 관심 없어. 사진 찍어줄까 하면 싫어. 그래서 원래 없어, 어쩔 수 없어. 노출되는 걸 약간 싫어하나 봐요. 그래서 하람이랑 보람이는 같이 찍을 수가 없는 것 같아요. 어? 보람이 나타. 보람아 인사. 보람이 나타났다. 안녕하세요. 드디어 우리 보람이 나타났다. 보람아 어디가? 갔어. 도망갔다. 도망갔어. 아니 아니야. 이게 뭐야? 이제 샌베잖아. 저희는 오늘 지금 부산의 아쿠아리움 왔어요. 아쿠아리움. 애들이 너무 좋아요. 춤추는 거야? 알았어, 이제 나가자. 가자. <laughs> 여기 앉아, 하람이. 우리 귀염둥이들 아이스크림 먹고 있습니다. 하람아, 물고기 좋아요? 좋아요. 좋아요. 하람아, 물고기 좋아요? 좋아요. 어. Вау, ёстой гоё. За нааш ингээ ээлж ээлжээр сэтгэлээ хуваалцаад ингээд оочирлоод зогсоорой. За. Аймар гоё далай дотор байгаа бүх юм харчлаа. Аа. Тэр shark ч одоо багцан тоос үстэй. Тийм. Тийм. Тэгээд бүр ингээд юу яагаад ш. Бүр дасгалжуулаад авч яваад ш бүр ингээд. Хүмүүсийг камер мамер. Аха. Сүүлээр шарасан чи айлсан. Цочсон уу? Одоо бүр аймар нөгөө юу харагдчихээн. Одоо нөгөө нэг арай юу гэдэг лээ, нөгөө анх бүр аймар хиймэл харагдаадсан шүү дээ. Одоо нөгөө хавдран буугаад одоо яг өөрийн болж эхэлж байна. Сууж эхэлж байна. Арай сууж эхэлж байна тий. Одоо өнөөдөр 신기하네. Аа энэ хоёр одоо өнөөдөр буцан гэр лүүгээ хүүхдүүд дээрээ очино. Анаа ямар ч гэсэн нэг зорьсон зорилгоо биелүүлээд явлаа. А том зорилго. Том зорилго гэдэг байгаа ш. Одоо сэтгэл ямар байна? Гоё нөө. Өвдөж мөвдөж гин үү? Эдгэрэл нь Одоо өвчин байна. ерөөсөө байхгүй. Одоо нөгөө нэг тавнууд ингээд энэ ингээд тойроо тавтай байсан шүү дээ. Ааха. Тэд нар нь одоо бараг яадсан. Унаад бараг дууссан. Аа. Одоо бараг мэддэхгүй. Усанд орох болгонд л унаад яах. Тэгээ одоо ингээд нөгөө жоохон бага зэрэг нэг хавдартай юм шиг. Тэр нь бол явандаа бүх юм шиг байгаа. Би шинэ эндээс од мэддэхгүй. Аа. Тэгээ энэ ч гэсэн багассан байна. Тийм байна. Багасаад байна. Одоо ёстой гоё харагдаж байна. Эхний нэг хэд хоног жоохон хэцүү байсан. 3 хоног бол яг ингээд нөгөө зүгээр хаван ингээл нөгөө дүүрэл ингээд нүүр дүүрэл жоохон бага зэрэг тэнэрэх мэдрэмж байгаа болохоос биш яг тэр ойдол моёдол бол ерөөсөн тийм өвчин байхгүй юм бэл. Яг за хүний арьс марьс ингээ унжаад бүр ингээд давхраа харагдахгүй болтол ингээд унжсан. Сүүлдээ хараанд нөлөөлдөг юм байна. Тэгдэг штэ. Тэгдэг гэж Хараанд хэлээ. нөлөөлөө хараа модж гэсэн. Тэгдэг гэж хэлээ. Зөөх ингээ унжаад байхаар ингээд яадаг гэж. Хараанд нөлөөлдөг. Тэгэхээр одоо яг миний үеийн сайхан бүсгүйчүүд минь тэгээд гоё өөрсдөндөө Дараа боломж олдвол боломж олдвол 10 насаар залуужаарай. 10 насаар залуужаарай. Ямар ч санаа зовох хэл усны талаар хэл ус мэдэхгүй энэ тэрээ санаа зовох юм бол юу ч байхгүй юм биш шүү. Харамаа. Хараа. Пикаку. Далай дээр суусан байна. Завин дээр сууц. Завтай аялал хийж байна. Чой нөгөө нэг хүүхдээ манай бага унтсан машин дотор тэгээд хүүхдээ хараад үлдсэн. Угаасаа нөгөө нэг чойд нэг тийм завин сонин биш байх шиг байна. Тэгээ бид гурав агаа анаа хоёртой бид гурав араан бураам хоёр ингээд бид тав. Бид тав ингээд завин дээр завины аялал хийж байна. Өө гоё юм байна. Пусанд завины аялал. Ингээд завин аймар гоё том тэгээд завиныхаа дотор тал гадна тал бүгдэнгийг нь ашиглаж болно гэнэ. 아라나 보라마 여기 우 해봐. А агаа чи байр суугаад харсан. За бид онгоцны буудал дээрээ ирсэн байна. Одоо манай явлаа чой машина нөгөө нэг зогсоолд байрлуулчаад араас ирэх гээд би тэд түрүүлж орж ирээд хүлээгээ байж байна. 보람, 바람. Энэ хоёрыг хуваа хуваа ягаа. хуваагаад аваарай. Аа, энэ хоёр чинь жижиг жоохон юм чинь. Жоохон юм чинь. 뽀뽀해줘. 뽀뽀해줘. Энэ бид хоёрыг явахаар саннаа. Аль түрүүнээс хойш энэ хоёр явж байгаа мó би Монгол руу дагаж явмаар л энэ даанч монгол хэл мэдэхгүй ёстой балай юм аа л гэнэ. Яа. Одоо та хоёрыг явахаар нааш гуниглана гуниглана нэг хэсэг. Яана наа чинь бүр ёо. Яана болдог бол танаад очоод хүргээд өгчих юмсан юу. Манай аваа явчих. Чумдамдаа хийгээд аваа явчих юм уу? Тэгээд бол аваа явчихмаар байна. Чумдамдаа хийгээд туулаас. Гар дээшэндээ хийгээд аваа явчих юм уу? Тэгээд аваад явчихмаар байна. За. 아라인도 삼촌하고 인사해야지. Арай. Арай 인사요. 오빠 인사해. 보람이 인사했어요? 보람 봤어. 오빠. 야, 보람. 보람이 이제 우리 가야 돼 이제. 안녕, 바이바이 해야지. 네, 삼촌. 삼촌 안 와. 바이바이. 오케이. 오케이. <laughs> 다음 болоод эрүүл саруул байж байгаа за юу. Нэ. Нэ. Дотор ороод явах юм уу? 보람이 너무 헤어지기 싫어. 야, 나. 야, 보람이 너무 헤어지기 싫어. 아빠 엄마 여보. 같이 갈까? 나 같이. 아빠 엄마 아빠. 다 갈 거야. За, бүгд бол явж болох. Та та мука. Чи яв.